бид баяр амьд баялагийн бүтээгч. Бид хоостон баялагийн бүтээгч. Бид Арангай амьд баялагийн бүтээгч. Бид Өмнөгов аймагта баялагийг бүтээж байна. Бид Өвөрхангай аймгийн Арай хэрийн баялаг бүтээгч. Өвөрхангай аймгийн баялаг бүтээгч. Цагны баялаг бүтээгч. Бид Дорнот аймагт баялаг бүтээгч. Бид Хинтэй аймагт баялаг бүтээгч. Бид Батар аймагт баялаг бүтээгч. Бид Хотын баялаг бүтээгч.